Улаанбаатар доошо дамжсан. Таслаг дахь тун төгсөө өөрөө буцааж аваад довтлоод хоёр оноог авч байна. За, бүлээн даваа багийнхан бөмбөгөө таслуулсан. Мөнхтөрийн бөмбөг таслаад өөрөө довтолгоонд ороод хоёр оноог авч байна. Тоглолт Ганболд дундаа сулраа шидсэн, довтолгоо амжилттай. Довтолгоон дээр нь яаж хамгаалах юм бол? За, Ганболд сулраа шидсэн, түүний хоёр дараалсан дундын зайн шидэлт амжилттай болж байна. Баттөмөр дохио дундын зайн шидэлт гүйцэтгэсэн. Шидэлт оновчгүй, цогт аваад эргээ шидсэн. За, шидэлт мөн оновчгүй болсон. Ингэснээр 48 49 харьцаатай Төв Увс баг тоглолтыг ялалтаар дуусгалаа.